За өнөөдөр чинь 12 дугаар сарын 2-н манай өрг имэн сайтын 1 жилийн ой болоход 4 хоног дутуу байна. Яг одоо оройны 8:30 минут болж байна. Бид хэд ажиллаа хийгээл сууж байна. Нэг гоё ажил хийгээд сууж байгаа. Тэгээ нэг блогт оруулъя гэж бодлоо. Яг таамаг. Оо! Нэг татчихад би яг энэ асуулт. Манай өрг имэн ингээд нэг нас хүртээ. Ихдээ давхар шинэ жил хийх гэж байгаа байхгүй юу? Тэгэхээр харилцагч нарт мэдчилгээ бэлэг явуулах гад бэлгээ боогоод мэдчилгээгээ нэг бүрчлэн гараараа бичээ сууж юм. Догтлж байна. Би бүр харин догтлоод ажиллая гэж чадахгүй наа. Харин тоггүй ч юм зохиолоо бичгэсэн юм шүү дээ тий. Хавтгын шинэ жил бодогдоод. Шинэ жил гинэ. Хавтгад манайх манай 12 сарын 6 бүтэнсэн өдөр таарч байгаа болохоор бид хэд ойн баярынхаа арга хэмжээг 5 дахь өдөр хийх гэж байгаа. Гэтэ цомхон ямар ч зочин өрөхгүй 12 улаа хийнэ. Тэгтээ давхар шинэ жилийн их гэж байхгүй. Энийг оруулах яах вэ? Хайч гэдэг аа. Коронавирус. Хамгийн гол нь нөгөө нэг угаасаа л бид нар бүгдээрээ л ажиллаж байгаа шүү дээ. Тэгэл ажилдаа ирэхдээ л ажил дээрээ л зүгээр нэг жоохон бэлэг өгөөл, шилдэг ажилтандаа бэлэг өгөөл, суглааны суглаа явууллаа, тоглоом тоглоол бэлэг өгөөл. Тэгэл тарчнаа. Өнөөдөр ч ингээд бид хоёр бэлгээ сонглоо. Суглааны бэлэг юу ах вэ? Ажилтнуудын бэлэг юу ах вэ? Харилцагчдын бэлэг юу ах вэ гэд. Тэгээд хүмүүст ингэ нэг бэлэг бэлдэх айгүй гоё байгаад байдаг. Догтлоод тэр хүн тэр бэлгийг аваад жоохон ч гэсэн тэр нөө жижигхэн бэлэг ч гэсэн аваад ямар сэтгэлтэй байх бол гэж бодохоор бүр өмнөөс нь догтлоод байдаг. Дэдэг. Би бас хор муухай өчтдөг учраас би арай гоё өчтлгээрээ бичээ суучих. Гүй гоё өчтдөгш. Арай дээр бичдэг. Нэрэ хүн ерөөсөө нэрэ бид нар чинь ингээд өдөр тутамдаа бүх юмаа компьютероор гар утсаар ингээд шивж бичдэг болохоор гараар бичээгүй амар удчих. Тэгээ ерөөсөө гар эвлэхгүй сайн нилээ их юм биччихэж нэг жоохон зөвшрүүллээ. Уг нь бол ингээд гэж нэрэ гараар аягүй сайн тэмдэглэл хөтлөж гараар юм бичих нь хүний бас юм тархины хөгжилд сайн байдаг гинэ. Тэгээ манай бизнес өрх нэвтрүүлэгт Оюуханы Академийн Хатанбаатар захирал орохдоо таны одоо хамгийн зөв дадал юу вэ гэж асууж ирсэн. Гэвшүүлж алдахгүй байх хичээдэг дадал нь бол гараар цаасан дээр юм бичих гинэ. Тэгээ жохон ч хамаагүй ингээ юу ч хамаагүй бичээд явдаг, тэмдэглэдэг. А энэ нь өөрө тархины хөгжилд маш сайн учраас энэ дадлаа алдахгүй байх хичээдэг. Тэгээд мэдээж утга учиргүй юм бичихгүй, тэмдэглэл хөтлөгч юм уу те судалгааны юм бичих юм уу, тийм юм бичдэг. А тэрийгэ магадгүй төвөрлөө дараа нь ном гаргах гэсэн зорилготой гэж хэлсэн. Тэгэхээр гараар бас юм бичих энэ хөвшлийг уг нь дадлыг бас хадгалж ивэл их зүгээр гэж хэлээ. Чи бид нар даанч хадгалдаггүй юм байна. Тэмдэглэлээ хүртэл би юун дээр бичдэг шүү дээ. Компьютер дээр бичдэг. Коронавигийн үед бэлэг цуглуулах гэж манай менежер зураглаач хоёр өнөөдөр хөрхийн амтын дайм болсон юм шиг байгаа маа. Тэ мөнгөө. Ийм атгрид нэр дэлгүүр ажиллаагүй үсттэй ханаас авсан. Хаалттай дэлгүүрээс авсан. Улгаа яаж. Тэгээ чи нэгэ тахтай. Харилцагчд минь ээ таалалт бэлэг өгөхийн тулд хаалттай дэлгүүр ухчихээ. Тэрэн. За энэ бол бэлэг гой бэлэг байгаа. Энэ ямар бэлэг вэ гэхээр дэлхий дээр 13 дугаар зуунд зурагдсан бүтээгдсэн гэж ата хамаардаг хоёр зураглал байдаг. Тэр нэг нь Хятадд байдаг, нэг нь Тайванд байдаг. Тэгээ би Тайванд сурж байхдаа энэ нөгөө дэлхий дээр хоёр ойрог Чингис хаан гэж тооцогддог нэг зургийг нь одоо музейгээс нь хулбарлаж авсан. Тэгээд бишээ би 10 ойрог зургтай ирээд тэгээд тэрийгэ Монголын арт түмэн тараасараан багат. Тэгээд хулбарлаад Тайванаас авчирсныгаа ингээд хулбарлаад байгаа байхгүй юу? Энэ бүр интернетээс хайгаад олдохгүй нэг жаахгүй. Манайх яг интернетэд байдаг зураг мурагнаас энэ өөр юм бэлээ. Ухлаадас хамар мамар үрчгэр бүрчгэр дараа өөр. Өөр юм бэлээ. Гэтэ энийг бол яг одоо нөгөө юу гэж үздэг. 10 зургийг нь 13 дугаар зуунд зурагдсан зураг мөн байна гэж тим зураг хоёр байгаа гэж тооцдог. Нэг нь Хятадд, нэг нь Тайванд. Дахин хэлээ. Тайванд, Хятадд. Уг нь бид нэр бүх харилцагч нартаа хүргэмээр байгаа хэдий ч тэгээ санхүүгийн хүндхэн байгаа учраас гэсэн юм. Тэр хэлсэн чинь
харилцагч мөртлөө бэлэг очиггүй хүмүүс гомдсон ш. А тэгтээ юу хүлээ? Мухаа ёо. Олон удаа хамтран ажилласан хүмүүстэй гаргасан бах те. Тэ мөнгөө. Мөнгөө чи дэмжээ тим ингэж те. Чи нэр гаргасан шүү. Явч явч ер нь бол нэрэ чич энэ нэрсийг манай менежер гаргасан. Мөнгөө л гаргасан. А туу залтахгүй зайлал тэгэл. Маарлаар боогоогүй л юм нэр. Нэг жилийн хугацаанд гэхэд бас их олон харилцагчтай болсон байлээ. Тэ? Манайх чи чинь бас хөөрхөн бантгалчлаа шүү. Манайхтай хамтарч ажилладаг нийт харилцагчдаа баярлаа гэж хэлмээ. Аа, энэ даш. Бүх харилцагч нартай баярлаа. Таны хүчээр бид нар өдөрт чинь цалингаан тавиад явж шүү дээ. Тэгээ манай өрг имэн сайтын үзэгч уншигч харилцагч нарын маань баанар, мэдээ, сурчилгаа, нэвтрүүлгийг үздэг үзэгч нартаа бас их баярлаа. Нодлон бид нар нөгөө сайтаагаа нээлтэг хийхэд ийм танилцуулга гаргаж ирсэн байхгүй юу? Тэгээ энийг уншсан чинь энэ зорилгодоо ер нь бас нэлээд төгсөн байна. Хинээс ч хараат бус өрг имэн контент сайт ирэх чөлөөгөө бүтээв гэтэр мэтэр гэл. Тэгээ энийг би бас сая харсан чинь бид нар энэ зорилгодоо бас ер нь баг хүрчжээ. Тэгээ ер нь бид хоёр сайт нэхэх өмнө мөрөө хаач байхгүй. Ма энүүгээр л мөрөд юм шиг ярьдаг байсан олон зорилгодоо өнөөдөр бас хүрсэндээ. Хүрсэн. Энэ бол ерөөсөө нэг жилийн ойн. А тэгтээ яг уу бас хүрээгүй зүйлс байгаа. Тэр нь одоо мөнгө санхүүгийн холбоотой. Хэрвээ дахиад мөнгө байсан бол бид нар дахиад боловсон хүчнээ нэмээд дахиад контентууд хийх зөндөө тийм санаа төсөл байгаа боловч бас мөнгөндөө баригдаж байна. А гэхдээ яг өнгөрсөн нэг жилийн хугацаанд дүгнэ тарахад бид нар нийгэмд өөрчлөлт авчрах хэд хэдэн нэвтрүүлгүүд, төслүүд, ажлууд бас хийсэндээ баяр багталтай байна. Сайт гэхээр айгүй жоохон хандлагын үед их онцгүй хүлээж аваад байдаг л да. Нэг юм сайт уу зүгээр л та нар бол ингээд компьютерийн араас мэдээ хуулбарлаад копитаа сууж идэг үсттэй гэсэн хандлагатай хүмүүс их байгаад байдаг. Манайх бол энийг бас их эвдэх. Энэ ойлголтыг бас эвдхийг их хичээсэн. Яаж вэ гэвэл мэдээж өөрсдөө үлгэрлэж бараг л телевизийн хэмжээнд ажиллаж байгаа гэдгээрээ бахархах дуртай. Яагаад гэвэл Монголын үндэсний олон нийтийн телевиз, NTV, VTV, Star TV, TV8 гэдэг маш олон телевизүүдтэй бид нар хамтарч ажиллаж тэдний шаардлагад нийцсэн контентыг нийлүүлдэг. А нөгөө талаараа бас их олон хүмүүстэй уулзахдаа сайтыг бас та нар үнэлэмжийг нь бас арай өөрөөр харж байгаа ч гэж маш их ухуулах сурчлага хийж танилцуулж ирсэн. Давхарлахгүйгээр яаж болох вэ? Тэгэл ийм тий ийм алгоритмтай ийм бэлэг ингээл очих нь юм шүү дээ. Тэгэл зураг нээсэн чинь их эзэн Чингис хаана. Тий. Нэгэ жаазлаад гэртээ ажлынхаа хомьртой сайхан үлгөөр ээ. Ажил хийсэн ч бас гол ч юм уу? Мөн шимглөөр ажил. Им креатив юм хийхэр нь зүгээр шүү дээ. Бүхий ингэж л ажилладаг шүү дээ. Юмөө хийжсэн бол постоо шилжүүл, байваа шилжлээ. Одоо нэрэ бодоод гэсэн чинь жилийн өмнөхөө бодоход хоёлаа амар тайван болцсон байна те. Харин уур муур нь багасцсан юм шүү. Ажил нь чигдрээдөө. Уг үсгийн алдаа гарахаар л уур хүрээл. Хоо инэ тэрээ гэхэл орилдөг байсан чинь өнөөдөр бодоодсэн чи би тэгж орилоогүй амар удсан байна. Тэ ажил бас их гарцсан баха. Анх шатна. Тэ анх одоо яг жилийн өмнөх үе амар бодож байна. Бид хоёр амар оройтож ажилладаг байсан. Дандаа бараг 2-3 цаг хүрэгдэг. Тэгэл бараг эрттээ 11 12 гэж харьдаг. Ороо тэгэл юмөө хийгээл суугаал үлтэн өдөр нь бах уулзалтууд хийчээд ороо нь дандаа сууж бичих, монтажлах ийм ажлуудаа хийдэг байсан. Ингиж өнөөдөр ингээ ороодсон чи хараа яг анх ажиллаж ирсэн үе санаанд орчлоо. Нусгоочод. Тэгээ нусаа бариад ингээд бариад ингээ гарахгүй гэдэг ингээ хамрынхаа булчиг чангалангууд нүур бараг улаагаад юу асахч яснаа мартаа. Би тэгтээ нэг удаа эфирт ингэж үтсэн. Би шууд дамжуулчихсан чи ингээл эндээс юм гооч авчихсан. Ноо тэгээд амрууга оруулах уу хэлээ. Инк хэцүү те яад юм бэлээ гэхэл ингээл бодоод. Гадаа хэс юм уу? Дотор. Тэгээд гадаанаас ингээл яв гадаа сууршлах хийж авч ирчихээ шуурхаа мэдээ дамжуулахга шууд студид орчихгүй юу? Тэг ингээл эндээс ингээл юм гооч авчихдаг яа нэ ногоо өнгөтэй байх вэ цагаан өнгөтэй байх юм аах вэ гэж бодож ингэж бодох төдийд нөө ярьж байгаа юмны агуулга сулраад байдаг. Тэгээд харин харсан чи ашгүй нөгөө шингэн ногоо нус гарсан ногоо гэх юм. Ногоос
Усан нас гарсан мэлээ. Тэгэхэр мэддэггүй мэлээ камер дээр юу ч мэддэггүй. Оо юм аа зүтэй ямар. Нөө минийх нэрээ бүй чиитэ асуул яа. Чиитэ асуул. Яа дүн насгаа байгаа нэрээ. Зүгээр суухаас зүлгэж суугээд. Description бичсэн юм уу? Аа бичээгүй шүү. А коммент бичмэ. Үгүй 24 хүн. Сайн нэг жил. Сайн 24 хүн 30. Үгүй 41. Яна. Зөв юу гэж авах байх гэж яхав. Арсны үе хатгах гэдэг наа. Нэр зүгээр суугаад зүлгэцээ үгээр хоёр лайв хийж нөө. За влогоо хэлэх үү? За. За сайн байцгаана уу? Влогны 4-р дугаар лөө. 4-р дугаар эхэлж байна. Өнөөдөр манай 1 жилийн он арга хэмжээгээ болж байгаа маа. Манай өргөн мэн ингээд 1 нас хүрлээ. 1 нас хүрчлээ. 2 хоногийн дараа аль байсаар бол 2 хоногийн дараа 1 нас хүрнэлтэй. 2019 оны 12 дугаар сарын 6-нд нээлттэй хийж 100 гаруй хүнтэй сүртэй сүртэй нээжсэн тий. Тата коронавигоос болоод уг нь бас бидний айгуу том ивент төлөвлөсөн байсан боловч ингээд болцсон. Тэгээд нэгэнт л явж байгаа гэдэг тий. Нэгэнт бид нар угаасаа ажиллаж байгаагаас хойш жоохон баяр ёслолын байдалтайгаар ажиллаж нэг өдөр өнгөрүүлэх гэж байна. Торто хувааж идэл шилдэг ажилтнаа бэлгээ өгөөд өнөөдөр харилцагч нар маань бэлгээ аваад бас мэдчилгээний үгс тасралтгүй урсгаж байна. Тэгэхээр бас их гоё. Тийм мэдчилгээ авах бас их гоё байна. Уг нь манай офис бол юу биш. Бид хэд ингээд энэ дээрээ идэж уух гад энэ ширээгээ сулцсан байгаа. Энэ дээр бол уг нь компьютер байдаг сэтгүүлч нарын суудаг ширээ. Тэгээ манайх аарттай зурга авах гэдэг гоё юм болгох. Гоё гоё байрлал аваад поз аваад зогсож байна. Юу ч юм нэгээс авахдаас олоолаа болчихжээ. Тий. Оо нэр хүсээ хаца өөрчлөгдсөн. Нимч нилээ хүмүүс орж ирсэн байна тий. Тий. Жилийн өмнө бол эрчүүд маань олон байдаг гэсэн. Дөрвөн эмэгтэй, 6 7 эрэгтэй байдаг гэсэн чинь одоо эмэгтэйчүүд олон болоод эрт. Ой, Баска наашруу чи. Өнөөдөр манай эвлүүлгийн найруулагч Баскагийн төрсөн өдөр шүү дээ. Оо нэрэ тий штэ. А? Наахан шиг аа манай эвлүүлэгч бол нэг иймэрхүү хүн байт тийм. Тэгсэн хэрнээ энэ манай бүх видео контентуудыг маш гоё эвлүүлдэг. Гасах нэмэх ирэх нь тэр хүний гарт байгаа л та. Амар тийм юу те. Шууд юм шудраг гарайтай те. Би наадхад ч орохгүй. Наадхад ч тэгэл угаасаа гасчих юм чирэг. За. Хүмүүсээ танилцуулчих нэрээ. За Бямбах манай зургийг авахар ирсэн байна. За Бямбах бол одоо Монголын номер 1 хэвлэлийн зурагч ин гэж хэлж болно. Impa Mongolian Press Agency-гийн эзэн аа мундаг лаг ажил хийдэг хүн. Би ажлыг надад жичтэй одоохон танилцуулна. Монголын бүхэл одоо бараг агтууд энэ хүнээс зургийг авдаг та гадны том агентлагуудаас энэ хүнээс зургийг авдаг. Олон улсын бас шагналууд хүтчихсэн тийм юм баг. Ийм мундаг хүн байгаа. Тэгээд анзаарсан бол сайтууд ингээд бүгд зэрэг шаху лайв яваад байдаг шүү дээ. Тэгсэн бүгдээ амар гоё чанартай лайв зэрэг өгсөн байдаг. Тэгээ үзэгчд анзаарсан бол буланд нь жижигхэн импа гэж бичиг байгаа. Тэгээ тийм импа гэсэн бичгтэй байна гэдэг чинь тэр сайт импагаас лайв авч ийна гэсэн үг. Тэгээ ер нь сүүлийн үед сайтууд маань одоо юу гэдэг манай ажиллах арга барилыг хөгжөөд гэх юм уу та. Одоо заавал сайт болгон лайвд хөрөмж аваад лайв зураглаач гаргаад бүгдээрээ нэг газар аваарахгүйгээр гэе мэрэгчлийн хүмүүсээс нь шууд лайв аваад сайттайгаа холбоод шууд амжилттай хийдэг. Манай одоо ханган илүүлэгч. Тийм. Ийм дэвшил нэвтэрсэн байгаа. За, зураг авах болох уу гэдэлээ. Болцсоо тий. За, яаж цагсах уу? Эрчүүд маань, эрчүүд маань зогсон шүү дээ. Яг холдтын ямар орох хүмүүс тийм ээ манай дараа. Юу болов? Оофис өрөөдөх. Гүй чи ямар тасаг тасаг юм бэ? Араа гэж чи хоол чи. Нэг контент нь бол Амрагийн weekly show-ийг бичлэг ингэж эхлэх гээд
Амра шоун дээр амар сюрприз бэлтчихсэн юм шиг байна. Ингээл бахаа юм урд тавиад үрч тавиалаа. Үу гэдэх юм уухас. А та sorry. Давс лимон хоёр амар сонь. Лимон давс хоёр нэлээд юу ч давсны амт нь байхгүй. Байхгүй болдог тий. За, wash up. Happy birthday. Хий энийх нь happy birthday. Бүр амар гоё. Чи өөрөө кайфта ууд юм бэ? Нэрээ бүр амар гоё. Яа, ай хоч яа зурга хатаа нэг нэ. За, нэг шот. Уугаагүй хоёр сар болчих юм. Нэг жил одоо амар баян хэвчтэй ажиллаж. Тийш үү. Тэмдэглээд нэрээ. За. Энд чи хоёр өнөөдөр баярлах хүстэй өдөр штэ. Тийш. Хоёр хоц. Мэс. Нэр бүр чимэр ямар амар кайф тоо. Энэ араас нь яахгүй нү. Гоё яахгүй нү. Аа. Харин стоо. Амар гоё хоц. Эхлээ манах. Шот хоёр шот шууд дараалаад байдаг шүү дээ. Oh my god. Тэгэл хоёлоо үү гэд нэгнийгээ дэмж юм шиг зөө. За. Яна би төрсөн өдрийг ингэж гоё тэмдэглэж байгаа хта. Аа. Хоёр хүүхдээ. Амра чиний төрсөн өдөр чиг маргааш өнөөдөр л өчтөр байсан. А тий өчтөр байсан. Porn hub-ийн сүүлийн үеийн юу харсан уу? Трендинг. Одоо сүүлийн үед чичгүү хөхтэй хөхний мод төр. Тийм үү. Аа. Том юм байна. Айгүй утгагүй. За сайн байцгаана уу их юмд үзэгчтэй ингээд weekly show-ны зочны цаг ирсэн байна. За тэгэл өргийн хоёр найз дээр ирлээ. За энийг ч жоохон би угаасаа бэлдээ тавьсан байсан юм. Энэ юу гэх юм бэ? За тэгээд чамаар чи юу их гэдэг юм бол гэж бодож байна. Нэг насны өрг вебсайт байгуулагдаад одоо нэг насны өвсөн байна. Нэг нас өрчлөө. За тэгээд нэг нас өрсөн учраас найз нь одоо бас уух юмтай ихээ. Одоо энэ үед чи одоо энэ үед чи одоо бас ховрын бараа болсон. Одоо нөгөө твдэж явхад тэмнгээр тусл гэдэг шиг тий. За амраатай уулзсных. Би нөгөө нэг амраагаас асахыг хүсдэг хоёр төрлийн асуулт байдаг. Аа, хоёр төр. Амраа хүлтэнцүүлж болохгүй. Хамгийн гол подиумоо чих гэсэн. Подиум гоё шүү. Гэтэ энэ үргэ амар удаж байгаа юмс бүр яг хертэй юм шиг харагдана. Уг нь өгнө өглөө өмссөн. Ямар ч шивэр мэр байхгүй шүү. Амраа нэрээ хайрцаад та айгүй амар юм тий. Нэг юм. Нэгдүгээр нөгөө нэг чи чи нөгөө нэг Twitter нэр нь Liberty гэж бидэг. А Liberty тий. Liberty үзэл үзлийг Liberty үзэл үзэл санаатай хүн Монголд ер нь ховор үзэл санаатай хүн. Тэгээ Liberty үзэл гэж юу вэ гэдэг. Тэр дотор нь Liberty үзэлтэй хүн ч бүр баг амар мэдхгүй байгуул мэддэж байгаалаа миний бодлоор нэг 20 30 хүрэх юм уу юу л. Багш санаатай гэдэг байхгүй. Тэгээд за Liberty үзлээс гадна өөр нэг улс төрийн үзэнд үзэл баримтлал байгаа шүү дээ. Тийм шүү. Үзэл баримтлалгүй бүгдээрээ байж байгаа бид нар чинь. Тийм манайхан тийм ер нь тийм намуудынхаа үзэл баримтлалыг ч гэсэн ялгадаггүй. Намууд маань үзэл баримтлалтай ч бас тууштай байдаггүй шүү. Тийм. Тэр дотор нь нэг тууштайгаар энэ үзэл санааг дэлгэрүүлэх гээл хүмүүст ойлгуулах гээл ингээл яваад байдаг. Яагаад? За тэгвэл нэг татчих оруулаа. Яг нэг татчихад би яг энэ асуулт тавьж байна. За яагаад тийм болсон бэ гэсэн чинь би ч юм багын аамир улс төрийн итэвхтэй хөвгт байлаа. Амран дээр ямар мэрэгчлээ лээ? Би ч юм мэрэгчлгүй шүү дээ. Найз нь геофизикер сураад тэгээ сургуулаа хийсэн шүү дээ. 5 жил сурсан шүү дээ би ч юм. Би ч юм философи юм л авсан. Философи. Гүү гүү би тэгээд яг хо тухайд нэг номын санд суухлаар дандаа эдийн засгийг сонирхдаг гэсэн учраас эдийн засгийн номнууд аягүй уншдаг гэсэн. Тэгээл би ч нэг эрүүл нийгэм иргэний хөдөлгөөнгөө анх гарч явахдаа ч чагсаалт мэгсаалтанд оролцол 2002 оны үед нөгөө гэр мэрийг буулгаж муулгаж явахдаа чи оюутан донд нөгөө юм. Тэгээ яг ингээ яваадсан чи яг за тэгэд за засгийн газар огцорлоо тэгээ сөв уат гэдэг асуулт үүсчихгүй. Тэгээ яах юм? Тэгэд яах юм? Тэгэд та хэд засгийн газар болох юм уу тий? Гэдэг. Тэгээд би за энэ ч юу нэг гэж бодогдоод тэгээ цаашаа жоох унс зүдлээд байсан чи нэгдүгээрт надтай нөгөө Тэмүүжин багш таарлаа. А хоёрдугаарт надтай Маркс Гаусны эдийн засгийн эдгүйшлэгцэн замл гэдэг ном гарцсан байсан байхгүй тухай юу? Тэгээ Маркс Гаусн чи өөрөө Монголд ирээд соёлын төвөргөнд лекц мэгц уншаад тэгээ би тэр ном амар амархан уншигддаг ном бүр ингээд бүлэг болгон дээр дуу муутай цай бүр энэ бүлгийн дуу эдийн засгийн эдгүйшлэгцэн замл гэдэг англи хэл дээр Making Modern Economics гэдэг яна согтож байгаа юм шиг байна. Making Modern Economics. За ойлгоо уншээ те. За тэгэл тэр номноос хойш миний үзэл бодол бол яг либералти шиг болол. А тэгэд яг ихэнх үедээ бол би чинь ингээл зүүн баруунаас ялахгүй ингээл яг либерал гэж яваад байгаа мөртлөө заримдаа зүүний юм яриад ингээд одоо тэр үеэс ч ойшч байгаа. Бараг 10 гаруй жил өнгөрцөн байна.
одоо бол бас гайгүй жигдэрсэн. А гэхдээ л бас ингээд заримдаа ингээд онц хүрдэг юм бол. А за либерал үзэлтнүүдийг нэг буруу шаадаг юм нь неолиберализм гэж буруу шаадаг. Тэр нь яг юу хэлээд байгаа юм? Гэхдээ би тэрийг юу гэсэн ойлголт. Тэгээд неолиберализм гэсэн нь бас тааж клуб ажиллаулдаг л үү? Одоо ингэ ярилцдаг тийм. Чи яагаад энэ асуулт нь юм шүү дээ? Яагаад энэ үзэл санаа дэлгэрүүлэх хүсэд яваад бэ? Яагаад тэр дэлхийд дэр шүү дээ? Эдийн засгийн хувьд зөв. Одоо нэг айгүй гой мо юм ярьдаг шүү дээ. Балт бол happiness index-ээр дэлхийд номер 1 гэдэг. Тэр чинь өөрөө амар тийм утгагүй юм. Яг үндэ тэр happiness гэж юу юм тийм зү? Тэр чинь өөрөө субъектив ойлголт байхгүй юу? А яг үнэндээ яг чиний карманд байгаа мөнгийг хамгийн ихсэгдэг, чиний хувийн өмчийг хамгийн ихсэгдэг хамгаалдаг. Хамгаалж ийж ихсгэн шүү дээ. Ихсэгдэг тэр систем хөгжил одоо бидний яриад идэг Сингапур шиг, Хонконг шиг, одоо Нью-Йорк шиг тийм за Америк шиг л гэж ярил л дээ тийм. Лондон шиг хөгжүүлдэг цорын ганц л систем байна. Тэр нь чөлөөт зах зээл. Өөр юу ч дэлхийд дээр өөр онсын нэг юм байна. Чөлөөт зах зээл яг либерти гэдэг чинь эрхчлөө гэсэн үг байхгүй. Миний үгсэг бол сонгодог либерализм, заримдаа либертар үзэл болоод явчихж байгаа. Тийм учраас хөгжилд үнэхээр хүрэгдэг энийга түүхээр батлсан үзэл санаа юм аа. За хоёр дахь асуулт. Одоо нэг хараа юу байгаа тийм. Ковидоор далимдуулж манайх одоо ийм ардчилсан байдлаа алдчихж байгаа байхгүй улс орнууд. Нөгөө одоо ингээ яг ийм улсын онцгой комиссаас гаргаж байгаа ч юм уу те засгийн газраас гаргаж байгаа шийдвэр яг үнэхээр зөв буруу юу гэдгийг хинч мэдэхгүй шүү дээ те. Гэтэл бид нар яг тэр шийдвэрийн дагуу амьдрах болчоод байдаг. А тэгсэн хэрнээ эдийн засгийн халаад байгаа. Энэ өөрөө одоо улс орнуудын ардчилсан байдлыг хойш ухрах халхан болж байгаа юм. Тийм шүү дээ. Нөгөө бүр хэлсэн мэсэн ш нь нөгөө социализм өстөө азар корона тарлаа бид нар тийм нэг тийм эс. Тэгээд дээрэс нөгөө төр ингээд хүч ордог юмнууд байдаг гинэ. Төр юун дээр хүч ордог юм бэ гэхээр зууд торхо байгалийн гамшиг өвчин зовлон дайн дажин тэр тохиолдолд төр ингээд хүчийг авч байгаа дандаа а яг хүчийг авч байгаа тэр процессороо хүчийг авч байгаа төр дандаа тийм evil буюу одоо юм муу юм дээр дандаа хүч орж байгаа их тайван байгаал хүмүүс баяжаал хүмүүс аз жаргалтай байх юм бол тэр ирээрээ минимум болдог а хэцүү хүмүүсийн амьдрал хэцүүдэл ядуурл ихсэл өвчин зовлон гараад гай гамшиг болоод эхлэх юм бол төр улам томроо. Бидний айцаар тоглож эхэлж байгаа хгүй юу? Айцаар өөр манипуляц үүдэг. Тий, айцаар тулгуурлаж ингээд зүгөө. За, хоёрдог залхаад. Чи нэг комеди хийхдээ ингээд нэг сексийн тухай айгу чөлөөтэй ярьдаг шүү дээ. Нээлттэй ярьдаг. Одоо магадгүй нөгөө нэг зарим талаараа өөрийнхөө сексийн амьдралыг чирээд байх шиг тий. Хүмүүс асуудаг шүү дээ. Амра ижил хүстэй сонирхдаг юм уу? Аха. Амрагийн бэлгийн амьдрал ер нь ямар юм бэ? Яагаад ингэж хамаагүй ярьдаг юм бэ? Оо, браво. За, гоё асуулт. Үгүй одоо би чи ер нь жоохон эмхтэй л юм шиг байгаа. Вай. Ингээд үгүй мэдгүй юм. Гэдэг ч үгүй. Би өөрөө анзаараагүй хүмүүс намайг чи эмхтэй л одоо гар манаа ингэдэг ч юм уу, тэ ингэж мөнгөө суудсан байж ч юм уу. Гэхдээ чамаг одоо жишээ нь юу гэдэг юм? Окей, ижил хүстэй сонирхдаг байвал сонирхдаг юм байл пу па пе ее бөөв гэхгүй шүү дээ. Аха. Үгүй би тэгээд би болохоор ингэдэ бас би чинь бас айгүй open mind юм шүү дээ. Эмэгтэй хүнтэй найз. Би чинь нөгөө LGBT төвийн анхны нөгөө хүмүүсийн нэг commercial тоглож моглол. Тэгэл манай анраа ах мах чи анх LGBT төвийг байгуулсны дараа ингээд амар support үзүүлдэг хүмүүсийн нэг юм байсан. А тэгэд би болохоор яагаад тэнд нэгддэг гэсэн бөхөөр ер нь хүн хинтэйгээ юугаа хийлээ хаагаа итнэ фон гад хамгийн гол нь хоёр хүн хоорондоо тохиролцоо хийж байгаа тэр хүмүүст хамаагүй байхгүй юу а манайхан ч гэсэн пу па гейм ээ гэдэг за тэгээ би чинь бас нэг өөрийгөө туршиж үзлээ нэг ийм уншаад үтчихгүй юу ер нь ингээд нийт нэгэн зүйлийн амьтны ер нь баг 90% нь байсекшуал хандлагатай байдаг гинэ өөрийгөө туршиж үзлээ нэг удааны үнсэж үзлээ нэг залуутай а тэгсэн чи өстой явахгүй яг үнсэж чинь гэж бас Тэгсэн чи хамгийн гол нь надад юу таалагд ингээ сахал нь хатгаад. Тэгсэн чи аюу тийм сонин мэдэрсэн. Heteroflexible гэдэг ойлголт байгаа. Тэр нь яа гэвэл уг нь бол үндс нь бол heterosexual буюу эсрэг хүйснээ сонирхдаг. А гэхдээ амьдралын хавцад тодорхой үеүүдэд тодорхой хүмүүсдэр хуцаанд хүйснээ тодорхой хугацаанд ижил хүйснээ сонирхдаг тийм юм. Тэр бол gay биш, bisexual биш,
Heteroflexible. А, яг тий. Угаасаа бидний амьдралын нөхцөл байдал нэг юм өөрчлөгдөж байгаа шүү дээ, тий. Өөрчлөгдөж байна. Тэгээ нэг юм юмыг харах өнцөг өөрчлөгдөд, юмнаас таашаал авах өнцөг өөрчлөгдөд байгаа байхгүй. За тэгвэл яг наадахны шинтлүү нэг байж ч гэх мэт. За одоо нэг жил өстө weekly шоуга өргөжлүүл яа. Одоо байх. Одоо weekly. Би gay бол биш юм билэ. Bisexual ч биш юм билэ. Би бол бүр ингээд цэвэр hetero хүн юм билэ. За я. Хэрвээ бүх хүний хүн юунаас хашаал авч ин тэргээл. За бүх хүмүүс энийг оруулах үстэй гоё юм бол. Бүх хүмүүсийн төлөө. Энийг оруулаарай. За энийг оруулах юм. За энийг оруулаа. За за за. Тий. Би яг амьдралтаа анх удаага яагаад тэр энэ чинь нөгөө коронавигийн үе. Дээрээс нөгөө ингээд айхтар сорцсон байгаа. Тэгээд би дээрээс нөгөө банкнасаа юм аваад ирсэн. Хадгаламжнасаа. Харин чиний би ч бас хөөрхөн хадгаламжтай байхгүй. Би хоёр одоо хүний хадгаламж руу гар дүрж ш. Тэгээд бас айгүй сонирхолтой. Ер нь гадны ингээд шоу момдэр ингээд зүгээр уужл байдаг. Сохтуу мохтуу ингээд за сохтууч юм зүгээр жоохон халж малцсан ингээд гоё тий ээлэн шоунд дээж гарч идэг ингээд бүгдэн дэр а Монгол төгсөөр ингээд нэг юм баригдмал байгаад идэг. Тэгээд дандаа хөөрөсөл. Хоёр өхлөр яг миний юм юуны юм бохгүй юм. Vibe-ны юм. Тэгээд би өнөөдөр ингээд очижсэн шүү. Тэгээд баярлалаа та хоёр. Манайд сүүлийн үед юм сэтгэл хөдлөлөөр айгүй эрт гэр бүл болоод тэрнээсээ болоод юм хүүхдтэй болоод хоёр тишээ диварцд болж байгаа тохиолдлууд амар их байна. Тэгээ тэр дундаа ихэнх тохиолдлууд ээжүүд ингээл үүрэг хариуцлагыг авч шүлддэг тий. Тэгээд амраагийн хувьд бол ингээд үүрэг хариуцлагыг өөр дээр авсан болно. Айгүй мундаг байгаа байхгүй юу? Секс хийж болно. Хүүхдтэй болж болно. Олон тэрний гомд хариуцлага ядаж хүүхдээ өсгödгөө мөн мөнгөний төлөө Яг оно. Мөнгөө төлч. Мөнгөө төл. Тий. Мөнгө чадвар байх ёстой. Ядаж сарда нэг ядаж доолсон сая төгрөг л өгч хөлтөө. Тэгэл болоо шүү дээ. Тэгээд байя хөлөрөөс ид аваад хэмжээ. Хүүе бүрүү. Тэгэд ер нь бол хариуцлагатай л байх ёстой. А хэрвээ тэгж чадахгүй. А би тэр дундаа би мөнгө ингэж чадахгүй гэж аваад бол битээ дотор нь даваа. Амаа секси. Тий. Билүүч. Билүүч 30000 төгрөг. За макс нь 50000 төгрөг зэ. Happy birthday to you. Тэгээ амраа өөрөө үнэхээр аваргүй хүн амраагийн насыг таахад их хэцүү. Тийм болохоор ямар ч 30-тай. Гуриар тэдийн тоо байхыг үзэгчд маань өөрсдөө таагарэ гэж хүсэж байна. Өргийн вэб сайтын хамт олноос амраагийн төрсөлтөр зориулж бэлэг бэлснэг үлээ авна уу. За би юм бодож үү. Би амьд таахан хэвэл. Ваа. Санам могод нэр юм биш. За хүмүүс. Үсүүд л болбай. За, Дэмбаха. Сэтгэлийн илэрхийлэл аа. Тэр одоо нэгэн цагаас хойш Импа Дэмбахтай хамтарч ажиллаж байгаа. Импатайгаа хамтарч ажиллаж байгаа. Тэгээ эхний ээлжинд их төлбөр мөнгө өгөхгүй уддаг. Хойшлоодтай. Их жоохон шоктдаг байлаа. Одоо бол яс цаг хугацаанд нь мөнгө өгч байгаа гэж байгаа тийм. Манай Бямбах айгүй хариуцлагатай сэтгэлтэй мэрэгчлийн даруухан. Гэмийн ядаргаатай даруухан. За тэгээ манайхтай хамтарч ажиллаж харж үзтэй хаяа хямдруулдаг баярлаа. За айн баяр юм гэдэг юм аа. Цааш та хямдруулсан байгаарай гэсэн. За баярлалаа. Та янзлах уу? Нэг юмс гэх юм.